Оо, сайн байна уу? Дамдацүрэн ах мөн үү? Мөн ба. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? Сайхан өнгөрч байна. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайрт охин Мөнхсанаагаас нь мэндчилгээ илгээсэн байгаамаа. А охиных нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За, сонсъё. За, тэгвэл дамжуулж өгье тандаа. Юуны өмнө хайртай аавдаа энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг аавдаа хүргэе. Аз жаргал баяр баясгалан гэдэг бүгд танаас минь ихтэй юм шүү ааваа. Амьдралын гоё сайхан гэгээлэг бүхэн ааваа гэж дуудахаас ихтэй байдаг юм аа. Хатууг таниулж хайраа өгсөн хашир ухаантай аав танаараа охин нь үргэлж бахархаж, үргэлж бас охиноо гэдэг ийм сайхан аавтайдаа үнэхээр их баяртай явдаг юм аа. Таныхаа санааг зовоож, аавыгаа уурлуулж, гомдоож байсан бол охиныгоо уучлаарай. Бас аав дээрээ байн гожиж чаддаггүй үед үнэхээр их уучлаарай. Удахгүй аав дээрээ яваад очих болно. Аавдаа хязгааргүй хайртай шүү тандаа. Эрүүл энхийн норвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд дуучин Найдандоржийн дуулсан "Аав минь" хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёулаа охиных нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас хайртай ааваа Дамдинсүрэндээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Тэнгэр шиг сайхан сайхан сэтгэлтэй сайхан аавдаа хязгааргүй хайртай юм шүү гээд хайрт охин Мөнхсанаагаас нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? За, баярлалаа. За, тэгэхээр бид нараа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай охиндоо хандаад хэлэх үг байгаа болов уу? За, охидоо баярлалаа. Ажлаа сайхан хийгээрэй. Үр хүүхэдтэй мэнд хүргэе. Бүгдэнд амжилт хүсье. За тэгэлгүй яах вэ? Таных амьдралд бас энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байг ээ. Та минь бие сайн бодоорой, урт насалж удаан жаргахыг тандаа хүсэн ерөөе. За баярлалаа. Баярлалаа. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баяртай. За баярлалаа. Баярлалаа.